Юу вэ? AI юу? Хичээч. Алга тэнгэрийн аль нь вэ? Ус мөс цас. Амар. Би яг идэх гээд байна. Би яг идэх гээд байна guys. Опа. Өнөөдрийн бичлэг юуны тухай бичлэг билээ? Бичлэг. Далай төгөлдөр Энхмэн суши би Нами бид тавын Хакатонд орсон аяллын бичлэг байх аа. Би тэгж бодож байна. За би Мэри. Okay guys. Okay. Ай за гэлзээ. Уул нь одоо 9-өөс уулзана л гэсэн л дээ. Сургууль дээрээ. Нөгөө сургууль маань гайгүй манайхаас нэг хол Монгол завийн жинчээ цирк хийж Би өмнө гарах байсан юм аа. Далай гарчлаа. I hate далай so much. Тэгээ Юу вэ? AI юу? Nice. Амархан шүү дээ та. Уншил. For good. За амжилт. За. За okay. Ислам болчлоо тэгээд манайхаа ирсэн юм уу үгүй юм уу? Ер нь мэдэхгүй байна тэгээд. За okay ярилцлаа тэгээд одоогор бол хэн ч ирээгүй наа. Тэгээд анги дотор хүмүүс юм ярьж байна. Тэгээд хүмүүс юм ярьж дуусгаад нь л оръё доо. Би ямар нэг яарад байгаа ш. Хэн нэрээ гар мар гэд. Яг тийм ээ. Туслан нэг удахгүй байх л гэж бодож байна. За тэгээд манайх ангигүй болчлоо нэг. Бага анги нь элсэлт аваад өнөөдөр шалгалт авч байгаа юм байна. Тэгээд тэгсэн чинь манай нөгөө сууж исэн ангийг шалгалт авна гээд ангигүй болчлоо. Тэгээд менежерийг эртэл түр хүлээж ил гэж. Тэгээ менежергаа эртэл нэг сул ангид ороо сууж гээл. За тэгээд хүмүүс үлдэж явахдаа өөрийнхөө хийх ёстой юм бол хийгээ байж да. Энэ анги түр сууж шүрээ авах хэрэгтэй. Одоо эднийг оруулах бэлэн болсон юм тийм. Аа. 700 мянга авбал яах вэ? Байж юм. Юм хийж штэ. Хийж штэ. Тэр нөгөө presentation хийж дууссаныхаа дараа асуусан. Амар. За миний бол гүйцэхгүй юм байна. Юу гэдэг Нээрээ чи самаа гоё. Үгүй ээ, энэ миний бараг амьдралдаа би бараг ийм хоол хийж чадахгүй хаа. Амарх ч юм. Би чадахгүй. Э? Юу юм? Гоё гоё. Хим Хим физик сонгохгүй юм э? нийгэм сонготой за. Тэр нийгэм сургууль өөрөө. Одоо цаа мэнд. Одоо нэг жоох агаар амьсгалаа. Зүгээр ч дандаа. Чи бас үзэл ер нь гоё дурсамжтай байсан шүү гэж хэлнэ шүү дандаа. Тийм ээ, болно шүү дээ. Тий. За баяраараа тарьсан бол энэ чинь хэвээрээ. A few moments later. Энэ юу вэ? Тэгээ уул үдээс хэсэг байдаг. Па. За за. Shit. Раши. Илүү амархан хичээлээ хийх аргыг зааж өглөө. За гурав дахь нь interactive content буюу бид нар суралцагчдаа ганцхан хичээлээс гадна quiz болон challenges болон activity-гээр суралцагчдад илүү мэдээлэл өгнө. За дөрөв дэх нь personalized learning буюу манай контент бол Нэгэн судалгаа явуулсан байгаа. За үүний өрөөнд 2024-өөс 25 оны хооронд нийт 770 мянган сурагч сурч байгаа бөгөөд өөрөөр хэлбэл бидний зорилттой групп бол өөрөөр хэлбэл сурагчид юм аа 10 жилийн. Тэгвэл хамгийн түрүүнд харагдаж байгаачлан манай прототип маань нүдэнд эрэлттэй цэнхэр өнгө мөн энэ нь хэрэглэгчдийг илүү ашиглахад амархан болгосон байгаа. Амархан болгосон байгаа маш. За. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Өнөөдөр амнаас зүгээр бичлэг гэдэг үг л урсаад байх юм. Дүгнэн хэлбэл ер нь энэхүү төсвөөс одоо манай багаараа одоо бид нар багаараа. Сайн байцгаана уу? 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 Юуны түрүүнд энэхүү танхимд цугласан хүмүүс. За сайн байцгаана уу? Юуны түрүүнд энэхүү танхимд хүрэлцэж ирсэн хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ манай Kind багийн сонгосон сэдэв бол Social Media for Good. За тэгээд энэхүү сэдвийн дагуу бидний төслийн нэр бол Study Talk юм аа. Тэгээд энэхүү төсөлд оролцсон хүмүүсийг дурдвал Далай миний биенэ. Тэгээд Энхмэд Төгөлдөр тэгээд Мөнхтүшиг Наманзаяа байгаа. За. За өнөөдрийн презентацийн оршил хэсэг бол бид нар яг ингээд 8 төрлийн зүйлийг ярих байгаа. За сурагчдад сурахад хамгийн хялбар, эрчимтэй ийм байдлаар контент гаргадаг тийм платформ байна. За бидний зорилго нь болохоор бид нар суралцахыг илүү амар, enjoyable буюу хамгийн fun маягаар гаргаж байгаа. Энэ нь манай зорилго байгаа. Энээс сэргийлсэн энэ хоёр давуу тал гаргасан байгаа. За манай багийн хувьд судалгааны хувьд нэгэн судалгаа явуулсан байгаа. За энэ 24-өөс 25 оны хооронд 770 мянган сурагчдыг бид нар сонгож авсан байгаа. За энэ өөрөөр хэлбэл бидний зорилтот групп бол 10 жилийн сурагчид байгаа. За эндээс бас нэгэн судалгаагаар тэр 770 мянган сурагчдаас 80% нь утсаа хэд их хэрэглээгээр шаардлагагүй хэрэглээнд ашигладаг байгаа. За өөрөөр хэлбэл бид нар энэ Сайн байна уу? Манай бизнес моделид зориулаад манай багийн зүгээс бяцхан прототип хийсэн байгаа. Энэ хүү уншуулаад тэгээд нэг вебсайт гарч ирнэ. Гэхдээ вебсайт гарч ирэхдээ хамгийн түрүүнд утсаа ингэж харуулад хараасай гэж бодож байна. Ингээд хэдүүлээ хэдүүлээ. Вебсайттайгаа хамт танилцахад манай хамгийн түрүүнд харагдаж байгаачлан манай вебсайт нь хүний нүдэнд ээлтэй цэнхэр өнгөтэй боловсролын тийм өнгийг авсан байгаа. Доошоо ингээд буулгавал хамгийн түрүүнд хичээлүүд маань сайт уучлах хичээлүүд маань илүү богинохон тестээр авах. Одоо чиний хичээлийг авч ирээд ажил химийн хичээлийг авах. Ажиглаа. За хамгийн түрүүнд энэ бичлэг маань яг албан ёсны бичлэг биш ба хамгийн түрүүнд яг энэ example болгосон бичлэг. Энд ингээд богинохон бичлэг явагдана. Үүний доор нь яг бичлэгтэй холбоотой тайлбар болон төлөвтийг оруулна. Тэгвэл хичээл бичлэг болон тайлбараа ойлгосны дараа тэр реформыг шалгалт өгч оноо авна. Тэгэхээр дүгнэн хэлэхэд одоо бид нар энэ төсвөөс одоо багаараа яг сайн ажил сурч тэгээд одоо бизнес mindset-ээр илүү одоо өргөн зар хүрээгээр одоо ойлгож одоо сурч эхэлсэн. Тэгээд одоо МТС-ийн ах эгч нартай одоо энэхүү үйл ажиллагаа одоо бид нарт ийм opportunity өгсөн маш одоо маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд анхаарлаа. Цас орж ийн, цас орж ийн хөөе. Та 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 та. За окей, тэгээд лавл юугаа танилцуулсан, ер нь тайван байна тэгээд бусад аймар мундаг багууд байна. Тэгээд яаж магадгүй манайх би бол нэгт орох байх гэж бодсон. Ер нь нэгт орохоор юм хийсэн гэдэгтээ бол итгэлтэй байна. Тэгэл одоо тэгээд 5 өнгөрөөд байж гин, тэгээд бүр уул нь 5:30-аас дуусна гэсэн байсан. Гэхдээ аймар үргэлжилчлээ. Нөө юу болоод ер нь багууд дунджаар 10 минут танилцуулна гэж бодсон юм байлээ. Тэгсэн чинь 10 минут танилцуулаагүй бүр аймар удаад бараг 20 минут. Зарим нь 20 минут. Сая нэг баг 20 минут танилцуулсан. Манайх 10 минут болоогүй л дээ. 10 минутаас жоохон нэг дараа нэг 12 3 минут болсон. Тэгэл багууд одоо дөрөв дэх баг тэгээд дуусаал магадгүй шагнал аавал аваал тэгээд харин да. За орой орой. Сая бүр дотор толгой өвдөд аймар ноцоороод. Маргадахан та чадна. Одоо ганцхан баг үлдлээ guys. Одоо танай баг л үлдлээ шүү даа. За амжилт даа. За баяа амжилт. Яагаад copyright copyright? Үнэхээр яг үнэтэй адилхан бүсгүй За. 2 1 6 7. За окей, одоо 10 минут завсарлаад буцаад уулзъя гинэ. 10 минут. Бүх баг дуусчлаа тэгээ 10 минут. Бичлэг нэг үг байсан. Одоо энэ хэнээр юм яриулнаа. Намайг юм яриулнаа. Нам нам яриарай. Өнөөдрийн бичлэг юуны тухай бичлэг билээ? За өнөөдрийн бичлэг Далай төгөлдөр Энхмэн Сүши би Нами бид тавын хакатонд орсон аяллын бичлэг байхаа. Би тэгж бодож байна. За би Мэри. За ингээд өнөөдөр ингээд шалгаруулсан. Тэгээд нэгдүгээр байр нь 750 к заяа. Тэгээд хоёрдугаар байр нь болохоор төлөв төрийн эрх заяа. Тэнгүүтлээ гуравдугаар байр нь Пизza Hut эрх. Тэгээд бид нар ингээд ялах магадлал бүр ингээд хамгийн өндөр гэсэн чинь одоо эхэллээ. Болон сургалтын тусламжууд олгож байгаа байхгүй. Тэгээд энэ дээр баярлалаа гэдээ одоо захирал Анхаагаа хүргэе. Тэгээд Анхаадаа энэ олон хүн. Ингээ яаж тийм ингээ зогсож байгаа юм. За баярлалаа. Яагаад Бид 11, бид нар 11. Одоо гарч пицца гаднэ. Пицца гаднэ сайхан. Оо ямар санаандгүй. За ингээд дараа. За ингээд даруулчих. Ямар ч нэг нуух юм уу? Заавал энийг гар. Дараарай. За одоо пиццагаа хэний тасалбараар авах вэ гэдэг вэ шүү дээ. Ингэж болж За. За. Энэ ямар гоё ч юм. За 6 7. Айгүй. Баярлалаа. Алекс 8 байна. Энэ маань. Одоо юу л ярьж штэ. Түн номын Тэр жоохон тэр чинь. Эсвэл юу бэлэр Ямар газар мэдээ вэ? 30 30. Тэгвэл хүний 20 мянган шүү. Тэгээд өнөөдөр ямар хувь? Тэр Макс 3 Далайгийн утсыг унаа энийг эвдлэгч ш. Яа нэ өрөнд авах чинь. Өнөөдөр гоё өдөр байсан. Тэгээд өнөөдөр гоё өдөр байсан. Тэгээд бид нар ингээд гурав дахь байр гоё өдөр байна. Опа. Энийг авахар болсон. За, энийг авъя. Нэг хүнд бүр 4-5 төсөм, 5 төсөм шүү. Би бол 6. Зөвхөн энийг хийгээд байгаа юм тий. Тий, зөвхөн энийг төсөм дээр чи нэмээд идэр ингээ орж ирнэ. Хангалттай бүр ханган задаад. За, та гурав одоо алга тэнгэрт. За. Манай хоёр нь алга тэнгэрт сонгороо. Би бас төлөвлөлгүй. Хөөе, бүгд л орж. Өө за, та гурав одоо энэ шал өөр юм. Заваар Энэ шал өөр. Тийм шүү дээ. За. Ээ за. Ээ guys арай шүү дээ. Чи юм хамаагүй чадахгүй олон нийтийн үйл ажиллагаанд. За окей. Одоо энэ чи яагаад яг алга тэнгэрт байгаа вэ гэдгийг тайлбарлаад өгье за юу. Харин бичлэгүүдээ аймар дутуу хийсэн байлээ. Тэгээд бид нар нөгөө 3 дугаар байранд орсон. Тэгэнгүүт 3 дугаар байранд ороод Пицца Хатын хүний 50 мянган эрх өгсөн юм аа. Тэгээ бид нар тэрүүгээр гараад Пицца Хат яа гэж тохирсон шууд. Юу орсон юм? Галерей ороод за тэр галерей явах замдаа бид нар чинь нөгөө нэг ярьж байгаа шүү дээ. Бас за яг хэний ticket дээр идэх вэ? Одоо нэг нь 100 мянгаар идэ гэж тохирсон юм тэгээ анхандаа. Тэгээ хэний ticket дээр идэх вэ? Тэгэнгүүт бид нар тэнд чинь алга тэнгэрсэн юм аа. За тэгээд алга тэнгэр дээр сондгоорсон хоёр нь шүү гэд тэр үед төгөлдөр хоёр сондгоорсон юм аа. Тэгээд төгөлдөр хоёр сондгоорсны дараа галерей оронгуутаа 100 мянгад бол чадахгүй байна манайхаа. 150 багцыг авъя гэж тохирсон юм. За тэгээд тэр 150 мянган багцыг авахар болоо. Тэгсэн чи одоо ингээд дахин нэг хүний ticket ашиглах болно шүү дээ бид нар чинь. Төгөө төгөлдөр хоёр ингээд энэ талдаа ингээд байж яа. Ticket ингээд тэвэр ингээд байж яа гэсэн чи. Өө үгүй юу гэж тэ дахиад тавуулаа дахиад алга тэнгэрт ингээл тэгдэг байхгүй. Тэгэл би энэ чинь өө юу яриад байгаа юм бэ манайхаа ямар сонин юм бэ гээл тэгдэг. За. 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 Алга. Алга тэнгэрийн аль нь вэ? Ус мөс цас. Гүжи. Цас. Гүжи. Йоо чи ямар балай юм бэ? Йоо. Яа яа яа. Чиний хатгаа. Үгүй миний энэ. Чинийх энэ ээ. Та гурвынх энэ. Аа за. Та гурвынх наа цаа. Яа. Али төөгөө босоогоор аваад тэр захиалч юу. Яа зүгээр. Би бас явчих тэр. Али цааш ёо. Хоёулаа тэгээ. Яа. Хэрэгтэй заа. Өө нэр тэгээ юу. Манай асуу тий. Одоо сэргэлэнт шүү дээ. DC. За окей одоо нөгөө авсан 50 мянга солиулах гэж үзье. Энэ гарч байгаа гэсэн одоо ингээд Мундагаас авсан юм. Ундаа ханаа. Ирээгүй. Оо. Тэр ундаа бэлэн бай. Ингээ очиж. Аа нас. Би яг ирэх гээд байна. Ингээд яваад байна. Би яг идэх гээд байна guys. Би энэс хоёрыг Чи тэгээ энэ бүхэл бүтэн хоёр пицца идэж байгаа гэсэн үг үү? Хоёр нэг үү? Худлаа яриад байгаа. Худлаа. Чи хоёрыг идсэн. Чи нэг идсэн. Дөрөв. Оо аймар. Би нэг 6 юм уу 7 байгаа. 6 7 л байгаа миний идсэн тоо. Йоо. Чи нэг хэрэг. Яг энэс хоёр хэлэхээр л аяа гоё яагаад тах юм. За. 6 Би бүр дэлгэрэх юм. Чиглээрээ. Хичээч бүгд шиг хичээч. Буцаа яваад байгаа. Мань ингээл салаа явлаа да. За тэгээд одоо тэгээ маань харин да. За тэгээд өнөөдрийн бичлэг тэгээд энэ хүрээд дуусч байна. За тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүст маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.